Хинтээ эмгийн боловсролын салбар хүмүүнлэг эрүүлч хэрэг бүтээлч Монгол хүү хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За хөтөлбөр тамрагдсан ерөнхий боловсролын сургуулийн 1-с 3 дугаар ангийн 1000 хүүхэд өнөөдөр Хинтээ аймгийн төв Шингэсийн талбайд Библиадрийн суур дасгал хийлээ. За мэдээллийг Хинтээ аймгаас манаас сэтгүүлч Оюун Жаргал Батболд нар бэлтгэсэн байна. Манай сурчлах баг Хинтээ аймагт ажиллаж байна. Хинтээ аймаг энэ жилийг хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарласан. За мөн хүүхэд хүмүүнлэг эрүүл чирэг бүтээлч Монгол хүүхэд хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Ингэснээр хүүхдүүд багаасаа эрүүл чирэг өснө. За бүтээлч хүн болж төлөвшнө гэж үзэж байгаа юм байна. Монголын бүх хүүхдүүдийг одоо ингэж өв саялаа дээдлэн удамшлаад ахсан тийм хүүхдүүд байгаасаа гэж хэлдэг. Би та болонгууд хүчтэй мосыг өстэй тэгээ энэ хоорондоо аюу сайн хүн болосоо гэж Монгол хүмүүсийг жавстай ачаалсаг Монголд ингээд хүн байгаасаа гэж боддог. Энэ дасгал одоо жишээ 1-с 3 дугаар ангийн хүүхдүүд 108 тоо дасгал хийж байгаа. Энэ дасгал дотор 108 1-с хоолоо 108 гэсэн энэ дугаар хүртлээ. Юу ч зориггүй хөтлөн гэж байхгүй. Энэ дасгал дотор баруун зүүн тарих зэрэг ажилтдаг тэнцвэр, ахаал самба, уян хатан гэдэг ингэ байгаа мөртлөө бас хариуцлагатай болгодоо дасгал. Энэхүү гурван тулгуурлалт сургалтын хөтөлбөр нь дуу хөгжим, биеийн тамир, эрүүл мэнд хөдөлмөр технологийн хичээлүүдтэй суурилж байна. Хамгийн гол нь хөтөлбөрт хамрагдаж байгаа тухайн сургалт цэцэрлэгийн захирал, эрхлэгч, үйлчлэгч, эцэг эхчүүдгээд бүх талын оролцоотойгоор хүүхдийн хүмүүжил төлөвшөл, суур боловсрол олгоход анхаарч бодлоо. Энэ дасгал хөтөлбөрөөр дамжуулаад тэр хүмүүнлэг үү юу? Тэр хүн хүний хүмүүжил төлөвшөл олох одоо хүнтэй мэдлэх, хүнийг хүндлэх, хүнтэй талархахаас гүйлээд ховын ариун цэвэр, ахмын ариун цэвэр энэ харилцааны соёл, харилцаа хандлага төлөвшөл гэдэг юм ийм олгож өг ийм цогц одоо хөтөлбөр чадамж суулгаж өг ийм зорилт том одоо агуулга зорилт байж байгаа маа. Сургууль цэцэрлэгийн бол өртөөж 100 бол дээшилсэн байгаа. Одоо сүүлийн ихэд 5 жилийн хугацаанд бол 9 цэцэрлэгчээр байгуулж энэ жил ихэд 3 цэцэрлэг шинээр ашиглан орохоор ингээд ажлын явж байна. Ингэсээр бол сургуулийн өмнөх боловсролын маань хөгжлөд юм бол өртөөж 98% бол хангалаа ингээд явж байна. Хинтээ аймгийн 80 гаруй багш хөтөлбөрийн хүрээнд аврах дээд сургууль бэлтгэгдсэн байна. Үр дүнд нь 104 тоот нэртэй дасгалыг аймгийн хэмжээнд бүх сургууль цэцэрлэг хэмжээд болгосон байна. Хүүхдүүд зөв төлөвшөлтөй, эрүүл чирэг бүтээл чиргэн болж төлөвшөхөд бүх талын оролцоо чухал гэдгийг талууд онцлсан байна.